Тантуу тал өвлөс ихтэй хамт сэрэл нэг юм гэрээс гарахдаа хамт гарч яваал нэг би өнөөрөөс юм аваа бодох юм хүлээгээд сонч юм одоо ер нь бод гоё анхнаасаа яг бүх үнэнгээрээ байсан болохоор ямар юм худлаа ярьсан дээр нэг байгааг болохоор угсаа шинжтэй гэж ингэж яг бүгдийг мэддэг ер нь ер хүн гэж өглөө ажилтаа яваал орой ирэнгүүд нь цайгаа халуу хоолтой гэрэн цэвэрхэн Тэгээд буцаад ажилдаа явахад нь хоцсон зэвэрхэн байж хатал тэгээд болоо. Одоо ингээд асуудлахаар дүнгийн үргэж явахдаа айгүй тийм юм хөөрэлттэй байдаг шүү дээ тий. Ант амтдах юм байна. Хоох юмсан гэл хийдэг шүү дээ тий. Яг тэр үедээ нөгөө нэг дутагдaltaй талуудын арахыг хүсэхгүй юм шиг байна. Тийм юмнууд нь жоохон тийм бараад тахвал тэгээд зэнийг ингэчихгүй тэгээд хийчихгүй буцааг угаахгүй хоол хийчихгүй гэл. Манай Бас тэр ойлсоо байхдаа бол нэг ажилла дараад ихэд хүлж аваад залхуутай гал гэдэг яг одоо очихдоо ихэд халуун нэгэд ороод ирэхэд халуун уус гэж. Дорстой үүнд яг очих гэсэн газар нь үргэлж өгөл авч явах газараа дагуулж яваад ерөөсөй хаяхгүй салахгүй байн хамт явж гинэ л